За, энэ одоо стандарт нормал тархалтын хүснэгтийг Excel дээр яаж байгуулж болохыг харцгаая. За, бид нар стандарт нормал тархалтын хүснэгтийг яг би зөв хийж ийнүүдийг мэдэхийн тулд зориуд энэ яг бэлэн хүснэгтийг авчир энэ тавьчихсан. Сүүлд бид нар зөв буруугаа эндээс хараад тулгаад шалгахад амар гэж үзээд. За, тэгэхээр мөр маань 0 0 0-оос эхлээд 0 0 1-ээр нэмэгдээд баруун тишээгээ явсан байна. За, тэгэхээр бид нар энд C3 дээр 0 0 1-ийг нэмээд ингээд татцсан. За, тэгэхээр 0 0-ээс хүртэл явлаа. Босоод энхлэг маань 0 0-оос эхлээд 0 1-ээр нэмэгдээд баг нь болоод доошоо явсан. За, энэ явсаар байгаад үүн дээр 3 хүртэл явсан байгаа. Баг нь. За, тэгээ энэ дотор байгаа хүснэгтийг бид л дүүргэх ёстой. За, энэ төл зуул загвар хүсэгтээ хураачих. За, инхийн тулд баг нь 0, мөр 0 дээр нормал стандарт тархалт хэд байх вэ гэдгийг тооцъё. За, тэгэхийн тулд тэнцүү томьёогоо оруулъя. Norm norms, за, distribution гэдэг энэ сонгоч нь. За, тэгэхээр энэ дээр 0 дээр нэмдэг нь 0, энэ бага нь мөрийн нийлбэр хэд вэ гэд гарна. За, тэгэхээр 0.5 боллоо. За, энэ 0.5-ыгаа бид нар энд B3 дээр тэнцвүүж 0.5-аагаа тийшээ шилжүүлчлээ. За, тэгчээд үүний дараагаар бөөлөх ёстой хүснэгчээ бүгднгийн сонголт хий, харлуулад, за, ингэсний дараагаар хамгийн дээдлийн команд байдаг мөрөөс датаг аваад, за, дараа нь датаг авсны дараагаар what if analysis-ыг тооцоод сонгоод, за, data table-ыг авна. Data table гэж авчаад энэ row input гэдэг чинь мөрийг оруул гэсэн үг. Тэгэхээр энэ 0-ыг авна. Column input гэх юм бол бага нь авна гэсэн үг. За, тэгээд OK дарахаар манай хүснэгт дүүрлээ. За, тэгээд энэ галсан үзүүлэлтүүдэд цөмөр нөө загвар хүснэгтүүдтэйгээ харьцуулах юм бол манай тоонууд дандаа 0.5-аар илүү галцсан байж байна. Тэгэхээр энд байгаа бүх үзүүлэлтүүдээс 0.5-ыг хасах хэрэгтэй гэсэн үг. За, инхийн тулд бид нар хүснэгтэд галсан үзүүлэлтүүдийг томьёоноос нь зайлуулах хэрэгтэй. Өгвөл томьёонд хамаарахгүй үзүүлэлтүүд болох хэрэгтэй. За, тэгэхийн тулд select-лж аваад copy-дод paste-лэхдээ зөвхөн тоонуудыг авна гэсэн командыг өгч чинь. Тэгээд save-лж чинь. За, тэгэхээр ингээ одоо харах юм бол нөгөө томьёо байхгүй болцсон. За, эндээс бид нар бүгднгээс нь 0.5-ыг хасах ёстой байж байгаа. Тэгэхийн тулд хасах 0.5-аа копидж аваад, за, энэ 0.5-ыг хасах талбайгаа сонгож халуулаад, за, тэгээд paste хийхдээ paste special-ыг сонгоно. Сонгохдоо, за, энэ paste дээр юу авах юм гэхээр values-ыг авна. За, яаж paste-лэх хэлэн subtract, өөрөөр хэлбэл хасч paste-лэн гэсэн. За, ингээд тэнцүү гарахаар бүгднгээс нь 5 хасагдсан, 0.5 хасагдсан байж байгаа. За, нөгөө загвар үсэгт авчиад харъя. За, тэгэхээр нөгөө үзүүлэлтүүд чинь одоо ингээд яг Таараа таараа явчлаа 0 0 0 0 4 0 0 8 гээд. За, доошоо ч ялгаа байхгүй. 0398 гээд энд байж, ингэ байж, гэх мэт ингээд гараад ирлээ. За, ингээ бид нар чинь одоо нөгөө зорилго маань стандарт нормал тархалтын өснөгтийг гаргана гэсэн, ингээд бид нар гаргачихлаа. За, тэгэхээр бид нар энэ доош гүйцээгээд харчи, ийм болсон байна. За, тэгэхээр бид нар хэрэг өснөгт бид нар байхгүй байсан бол өөрсдөө стандарт нормал тархалтын өснөлтийг хийгээд тооцоонд ашиглаж болно. Анхаарал тавьсанд баярлалаа.